жилийн хугацаатай байгууллаа. Санамж жижигхэн хугацаа дуусмагч талууд түүнийг туслах санал гаргаагүй бол сонгогдсон тооцсон гэж үүрдээ байх юм байна. За тэгээд санамж жижигийг нэг талын санаачлагаар цуцалж болно. Талууд санамж жижигт гарын үсээ зурснаар хүчин төгөлдөр болно. Энэхүү санамж жижиг талууд харилцан тохиролцож нэмэлт өөрчлөлт оруулж болно. За санамж жижигийг байгуулснаар талууд ямар нэгэн санхүүгийн болон хууль эрх зүйн үүрэг хариуцлага хүлээхгүй. Энэхүү санамж жижигийг 2020 оны 5 сарын 14-ний өдөр Улаанбаатар хотод монгол хэлээр тус бүр 2% үйлдэлсэн бөгөөд их бичвэрүүд адил хүчин төгөлдөг байх болно. За ингээд сайхан хамтарч ажиллацгаая. За баярлалаа. За баярлалаа. Бидний хувьд ч гэсэн энэ бизнес эрхлэгчдийн одоо энэ нэгдэл энэ олон залуучууд энэ олон гарааны бизнес эрхэлж байгаа энэ сайхан залуучуудаа хамтарч ажиллахдаа бүрэн одоо бэлэн байна, маш их таатай байна. Манай одоо Улаанбаатар хотын худалдааны танхимын гишүүн байгууллагууд аж ахуйн нэгжүүд бол ихэнх нь одоо нэлээд тогтцсон бизнес эрхэлж байгаа ийм хүмүүс байгаа. Тэгэхээр шинээр үүсэж байгаа гарааны бизнес, шинэ төрлийн бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа энэ олон судалгаа шинжилгээ хийдэг энэ мундаг залуучуудаа бид цаашдаа улам чиглэлээр хамтран ажиллаж бие биендээ дэмжлэг тусалцаа үзүүлж улам сайн одоо хөгжлийн дараагийн шатандаа гардна гэдэгт бол итгэлтэй байна. Ингээ баярлалаа. За маш баярлалаа. За Монгол улсад гарааны бизнес entrepreneurship-ийн соёлыг түгээн дэлгэрүүлэх зорилготой Dreamers нэгдлийн үйл ажиллагаанд Монголын үндэсний маркетингийн холбоо нэгдэн орж байгаагаа өнөөдөр албан ёсоор илэрхийлж байна. За Монголын үндэсний маркетингийн холбоо бол Монгол улсыг дэлхийн техноос урьдчилах, Монгол улсыг төлөөлөх үндэсний үйлдвэрлэгч брэндүүдийг дэмжих зорилготой ийм байгууллага гэдэг. Тийм учраас Dreamers нэгдлийн залуучууд нь бол энэ шинжилгээ ухаан технологийн өнөөдрийн өндөр дэвшилтэд өсрөнгөө хөгжлийн энэ үйл Монголоос олон гарааны бизнес эрхлэх залуучуудыг одоо төрүүлэн гаргахаар тэдгээр бизнесүүдийг боожих хууль эрх зүйн орчингийн одоо сайжруулах зорилгоор нэгдсэн байгаа. Тэгэхээр Монголын үндэсний маркетинг холбоочсон дэлхийд нэрээ цоротулсан шилдэг гарааны технологийн компаниудыг бий болгох гэд бас тэмдэглэг үзүүлэн хамтран ажиллагаа илэрхийлж өнөөдрийн энэ Dreamers нэгдэлд нэгдэж байгаа илэрхийлж байна. Тэгээд бүгдээрээ мөрөөдлөө нэгтгэцгээе. Мөрөөдлөө нэгтгэе гэдэг кампанид ажилтнууд Copstore буюу Tigric Mongolia хошоо одоо нэгдэж орж байгаа маш их баяртай байна. Copstore гэдэг маань өөрөө бол 40 үйлдвэрлэгчийг нэгтгэсэн тийм дэлгүүр амтын нэрийн дэлгүүр байгаа. Тэгээд та бид бүхний дуу хоолойг одоо засгийн газарт болон төр засгийн хүмүүст одоо хүргэж зөв одоо бидний хүсэж байгаа мөрөөдлийг одоо мөрөөдлөө нэгтгэе гэдэгт хүргэж байгаад маш их баяртай байна. Тэгээд хамтарч ажиллахдаа бол таатай авах болно. За амжилт хүсье. Эмэгтэйчүүд ерөөхдөө нийт хүн амын тал хувийг нь эзэлдэг. Тэгээд эдгээр эмэгтэйчүүд маань өрхийн болон гарааны бизнесэд маш хүчтэй нөлөөллийг үзүүлж явсаар ирсэн. Тэгэхээр эдгээр эмэгтэйчүүдийг бас энэ хүн нэгдэл нэгдээд бас өөрсдийнхөө бүтээгдэхүүлчлэгээнүүдийг Монгол улстай цаашлаад дэлхийн зах зээлд гаргахад нь бид бас нэгдэж хамтран ажиллах зайлшгүй хэрэгцээ шаардлага байгаа гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ хүн нэгдэлтэйгээ хамтраад бас энэ өрхийн эмэгтэйчүүдийг бас дэмжих цаашид нь урам зориг өгөх заасыг сургалт мэдээлэл сурчлагаар хангах гэдэг энэ үйл ажиллагаануудыг хамтран хийнэ гэж бодож байгаа. Гарааны бизнесийг боожуулах гэдэг бид нар Socrates студио компанийг байгуулад одоо 2 дахь жилдээ явж байна. За тэгэхээр энэ хугацааны гарааны бизнес дээр яг ямар үйл эрх зүйн орчин, ямар экосистем дотогдоод байгаа юм гэдгийг анзаарч эхэлсэн. Тэгээд энэ Dreamers гэх хөтөлбөрийг санаачлаад явж байгаа MS маркетинг спейсийн хамт олон нэгдээч хамтран гэсэн саналыг бол үнэхээр таашаалтай хүлээж авч байна. За тэгээд энэ бол бид залуучууд Монгол залуучууд бол сэтгэж чадж байна, хийж чадж байна. Гол нь тэдний манд дэмжих тэр орчин нөрөө бүрдэг үгс болоод нөгөө Америкт шиг те стартапууд бий болоод энэ unicorn төрөөд гэдэг нь байхгүй байна гэж үзэж байгаа. Тийм учраас энэ орчныг бүрдүүлэх чиглэлд нь дуулаагаа өргөё гэсэн үгнээс энэ нэгдэл нэгдэж байгаа маа. Манай програмч үйлдвэрлэгчдийн холбоо нь 2007 онд байгуулагдсан. Яг IT-ийн салбар дотор хамгийн одоо ахмад холбоо нэгдэг. Тэгээд 80 орчим одоо гишүүн байгууллагатай. Тэгээд програм хэмжээнд компаниуд байдаг. Залуу шинэ компаниудаас ахуулаад хамгийн туршлагатай компаниуд ч гэсэн одоо манай холбооны гишүүн байдаг. Тэгээд яг хоо энэ нэгдэлд нэгдснээрээ манай одоо салбар одоо юу гэдэг 10-20 жилийн өмнөхөөс програм хэмжээний компаниудын одоо чадвар тийм ээ боломжууд бол маш их хэмжээгээр нэмэгдсэн байна.
тэгээд маш олон шинэ бүтээгдэхүүнүүд бий болж байдаг. Тэгээд компаниудын хувьд ч гэсэн энэ бүтээгдэхүүн шинээр үйлдвэрлэж байгаа зүйлсээ аль болох одоо энэ Монгол улстай илүү хэрэглээнд нэвтрүүлэх юмсан. За энийгээ төрийн байгууллагууд болон хувийн хвшлүүдтэй илүү сайн хэрэглүүлдэг болох юмсан гэдэг бас ийм зорилгоо бүх компаниудад байдаг. За ялангуяа одоо юу гэдэг нь за төрийн худалдан авалт гэдэг одоо харахад бол Банган Манамж ч юм уу тийм хамжаайтын худалдан авалтууд хвчлэн энэ гадны системүүдийг худалдаж аваад идэг. Тэгтэл одоо юу гэдэг манай юуны Монголын компаниудын одоо чадвар бол маш сайн болчихсон байдаг. Тийм учраас одоо юу гэдэг нь шийдвэр гаргагчдад энэ нэгдлэрээ дамжуулаад Банган Манамж үйлдвэрлэгчдийнхаа бүтээгдэхүүнүүдийг илүү төлхөө хэрэглүүлдэг болгохын сан гэдэг ийм зорилготойгоор нэгдэж орсон байна. За Наобта гэдэг би энэ удаа хамтын офисуудын холбоогоо төлөөлж ярьж байна. Тэгээд яагаад энэ байгууллагыг төлөөлж байгаа гэхээр бид нэ 2018 онд Co-working-ийн анхны одоо чуулганы зохион байгуулад гаднаас 240 авчираад түүн дээрээ бид хэд маань энэ холбоогоо байгуулсан байгаа. Тэгээд холбоо маань яагаад байгуулагдсан зорилго нь юу вэ гэхээр Монголын хамтын офис гэдэг энэ зүйлийг түмэн дэлгэрүүлэх төлөө энэ хөгжлийн төлөө явж байгаа. За тэгээд одоо бид хэд яг энэ одоо уриалгатай холбоотойгоор яагаад энд одоо ярьж байгаа вэ гэхээр нэг том зүйл байгаа буюу энэ гарааны бизнес гэдэг нэршлиг стартап гэдэг энэ нэршлиг одоо одоогийн хуулинд болохоор шинжлэх ухааны байгууллагуудын дэргэд байгаа компаниуд маань энэ одоо нэршлиг аваад байгаа. Үүнийг одоо болоод яг буюу яг хамтын офис буюу co-working space-уудад энэ одоо нэршлиг олгох эрхийг нөхөх маш зөв юм байна. За яагаад вэ гэхээр энэ хүү офисууд маань өөрсдөө Монголд байгаа 7 шиг офис өөрсдөө төлөвлөжсөн буюу жижиг дундууд маань төлөвлөсөн. Дээрээс нь IT-ийн дээрээс нь гадагшаа одоо олон улсын гарах компаниудыг ингээд төлөвлөжөөд явцсан. Яг үнэхээр хин одоо сүгрийн хийж байгаа хаана яг хин хөдөлмөрлж байгаа энэ бүлэгийг мэддэг болсон байгаа. Тэгэхээр бас нөгөө талдаа энэ одоо хамтын офисууд маань зөвхөн хүнд талбай санал болгодог тухайн компаниудад мэдлэг, мэдээлэл, хүрээлэл дээрээс нь цаашаа өгч боломжуудыг тэгээ одоо ингээд нэг хамтын офисд очсноо дараа чимэх боломжуудыг авах боломжтой ийм том давуу талыг болгож байгаа. Тэгэхээр бас яг энэ соёлыг одоо төвөнд илрүүлэх эндээ бас хүчийг өгөхийн тулд яа харах байхгүй нэршлиг холбоо маш зөв зүйтэй зөвлөмаа. Би Dreamers нэгдэл нэгдэж байгаадаа тун таатай байна. Тэгэхээр залуу хүн та мөрөөдлийнхээ араас тэмүүлэх хэрэгтэй. Энэ нийтлэл нэгдснээрээ та мөрөөдлийн араас тэмүүлж би олон мянган залуучуудтай нэгдэх болно. Та бүхнийг Dreamers нэгдэл нэгдэхийг уриалж байна. Хугацаанд захим ертөнцид Dreamers хэмээх нэгдэл гарч ирээд олон залуучуудыг игнэндээ нэгдэх нь энэ гарааны бизнес, инновац, шинэ технологи энэ салбарын залуучуудыг нэгтгэхэд энэ салбарын тулгамдж байгаа асуудлуудыг бол гаргаж ирээд явж байгаа. Үүнийг хараад бол манлайлж байгаа хүмүүст нь бол талархаж байгаа илэрхийлмээр байна. Мөн энэ одоо нэгдэлд нэгдсэндээ баяртай байна. Тэгээд энэ үеийнхээ залуучуудыг нэгтгэхэд энэ дэлхийн ертөнцийг бол техник, технологи, гарааны бизнес одоо өөрчилж байна. Дэлхийг төдийгүй хүний нийгмийг өөрчилж байна. Энэ өөрчлөлт бол манай одоо Монгол орныг бол тойрохгүй дайрна. Тэгэхээр энэ өөрчлөлтөнд бол манай үеийн одоо залуу хүмүүс бол зайлшгүй үүрэг оролцоотой байх ёстой. Тэгээ хоорондоо салбарын залуучууд нэгдснээрээ цаг хугацааг товчлох хүчээ нэгтгэх энергийг одоо маш бага хүчээр их зүйлийг их үйл хэргийг бол бүтээх тийм боломжтой байгаа. Тэгээ тийм учраас бол энэхүү нэгдэлд бол нэгдсэн байгаа. Энэхүү нэгдлийг гаргасан санаачлага манлайлал бол маш зөв. Бусад олон залуучууд энэ нэгдэлд нэгдээсэй гэж хүсэж байна. Бас уриалж байна.